За, сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчдээ. Тэгээд та бүхэнд Mr. Mizuki-гийн бас нэгэн ээлжид нэгэн гайхалтай тоглолтыг хүргэхэд бэлэн болоод байна. За, энэ удаагийн series маань, сериал маань бол 3 map 3 ace гэдэг сериал байгаа. За, тэгээд энэ нь бол одоо нэгдүгээр хэсэг нь. За, mid ээр бол бараг зүр SMG-тэй юм шиг л одоо дайрж байгаа шүү дээ. Ер нь бол авахаараа ер нь зүр SMG-тэй юм шиг л дайраад идэг. За, donut шалгасан. За, donut-д бол ерөөдөө байнга байж идэг. За, харсан. За, ардаас нь гарч ирэхгүй байгаа учраас молотов шидээд, моло шидэж одоо гаргаж ирж байгаа юм шидсэн. За, one shot. За, үнээр гайхалтай уран тоглолтыг үзүүлдэг. За, ер нь бол бараг 910, за, 910 шашин. Туллаа. За, энэ хэвлээ. За, өөрөө маш их өндөр damage авсан. 12-ийн HP болсон. За, тэр цаана харагдсан. Онсон 52 HP болсон. За, өөрөө 12 HP. Тэндээс гарч ир чинь, за, үнэхээр одоо маш хурдан хугацаанд одоо буудаж бас нэлээд мэргэжлийн төвшний чадвар, skill ийг бас харуулж байна. Энд бас нэг дуусаагүй нэг ажил байгаа. За, маш те одоо харах завдалгүй зүгээр шууд л буудаад байна. За, 910 биш юм а гэдээ ядаж 901 бол байгаа байлгүй дээ. Сүүлийн хүн, за, mid ээс гарч ирэн, за. За, унгаалаа. За, ингээд тоглолт нь ч гэсэн бас дууссан байна.